Монголыг зүлэмсэн түүхийн үргэлжлэл. Тавантолгой Тусгаар тогтнол. Инх сайхан сайдын төвшин шийдчих боломжтой асуудал. Монгол улсад ил тохиролтой гэрээ хэлцээр байгуулахыг би зөвшөөрөхгүй. Монгол улсад ашиггүй нөхцөл бүхий гэрээний төслийг бэлтгэсэн байсан. Шатхастаа шати. Тавантолгой Тусгаар тогтнол. 2019 он. Одоогоос 4 жилийн өмнө 2015 онд Өмнө Говь аймгийн цогццын сумын нутагт орших Тавантолгой нүүрсний ордын төлөөх тэмцэл ирчээ авсан юм. Тэмцэл тухайн үеийн төрийн эрхийг барьж байсан ерөнхийлөгч Элбэгд орж, сайхан бэлэг, сайдын сайхнараар ахлуулсан энержи ресурс болон төрийн өмчөд эрдэнэс Тавантолгойн жирийн ажилчдын хооронд хүч тэнцвэргүйгээр өрнөсөн. Энэ бол Тавантолгойн төлөөх 2 дахь тэмцэл байсан юм. Одоогоос 13 жилийн тэртээ 2006 онд Монголын ардчилсан холбооны тэргүүнээр Алдмаагийн Баттулга ажиллаж байхдаа ардчилсан холбоог тэргүүлэн иргэний нийгмийн байгууллагуудтай хамтран Тавантолгойг Монголын 14 олигархаас салгаж авах тэмцлийг эхлүүлсэн түүхтэй. Тухайн үеийн төрийн эрхийг барьж байсан олигархууд энержи ресурстэй өгсөн хувилдаж Монголын ард түмнийг хэдэн үеэр нь тижээх коксчих нүүрсний ордыг булааж авах гэж байлаа. Гэтэл 2015 онд мөн л нөгөө энержи ресурс 2007 онд Тавантолгойгоос таслаж явсан ухаах удгийн муурхай дээрээ нэмж Тавантолгойн цанхыг бүрэн эзэгнэх гэсэн хүч тэнцвэргүй тэмцлийн галыг өрдсөн билээ. Тавантолгойн орд газрыг эрх баригчдад өгсөн олигархууд удаа дараа авахар түрэмгийлэх зорилго нь юу байв? Тавантолгойн орд газар бол нийт 278 мянган га газар нутгийг хамран орших бөгөөд 7.4 тэрбум тонны нүүрсний нөөцтөгөөс 5.4 тэрбум тонн гангийн үйлдвэрлэлд ашиглагдах коксчих нүүрс, 1.9 тэрбум тонны эрчим хүчний нүүрс агуулж байсан дэлхийд том тооцогдох баялаг орд үлээ. Манай хөршүүд бол Оросын холбооны улс, бүгд найрамд Хятад ард улс хоёулаа нүүрсний баялаг нөөцтэй. Хятад улсын нүүрсний 2017 оны байдлаар тогтоогдсон 167 их 80 тонн гэсэн мэдээ бий. Нүүрсний баялаг нөөцтэйч коксчих нүүрсийг жилд хамгийн багадаа гэхэд 65.2 сая тонныг импортлдог гэсэн тооч бас бий. Учир нь Хятад улс дэлхийн гангийн 60%-ийг дангаар үйлдвэрлэдэг. Үүнээс манай улстай тэр дундаа Тавантолгой нүүрсний ордтой хамгийн ойрхон гангийн үйлдвэр нь бугтын үйлдвэр. Бугтын үйлдвэр гашуун сухад ганц модны бомбоос хамгийн ойрхон зайд оршино. Иймээс л Тавантолгой нүүрсний борлуулах зах зээл нь баталгаатай, хэрэглэгч нь тодорхой. Тавантолгой нүүрсийг ойрын 100 жил ухаад зөөгөөд барахгүй дэмэд баялаг нөөц бүхий орд билээ. Жухам энэл ордыг хөрөнгө оруулалтын гэрээ нэрийн дор энержи ресурс өөрийн болгон авахын төлөө Монголын төрийн эрхийг барьж байсан ерөнхийлөгч Элбэгд орж, ерөнхий сайд сайхан бэлэг 5-7 хөрөнгө оруулалтын гэрээг байгуулах ажлын хэсгийн ахлагчаар ажиллаж байсан их сайхан нарыг араас нь түлхүүрдэж байлаа. Энэ бол 2015 он. Харин 5-7 орд газар олигархуудад өгөхгүй гэсэн тэмцэл 2006 оноос эхэллээ. Он цагийг ухрааж баримт сүхий. 2006 он. Одоогоос 13 жилийн өмнө социализмын он жилүүдэд төсвийн хөрөнгөөр хайгуул гэж нөөцийг нь тогтоосон Тавантолгойн орд газрыг Монголын 14 олигарх хувийн эзэмшилтэд авсан нийлэрч олон түмний дургуутслыг төрүүлв. Тэд олигархуудын эсэргүүцлийн жагсаалд нэгдсэн юм. Жагсаалыг Монголын ардчилсан холбоо тэргүүлж байсан нь түүхэнд үлдэжээ. Төсвийн хөрөнгөөр хайгуул гэж нөөцийг нь тогтоосон стратегийн орд газарт багтсан Тавантолгойг авсан энержи ресурс консорциумд дараах олигархууд багтсан байлаа. Майнинфо Баттүр, Алтай холдинг, тухайн үеийн улсын хурлын гишүүн Сүү Батулд, МСС од жаргал, энержи ресурсын төлөөлөн удирдах зөвлөлийн дарга, Петровис, Оюун гэр, Моннис майнинг, Чулуунбаатар, Шунхлай, Батхүү, Апу компани эзэн, Вектор Интернэшнл, Цогт, төрийн өмчийн хороонд ажиллаж байсан. Хаспуу, тухайн үеийн зам тээвэр аялал жуулчлалын сайд Цэнгэл,
Тэнгэрийн цаг. Анхны ерөнхийлөгч асан Бунзалмаагийн очирват. Петроерч оюун гэрэл. MSB Батаж Батбаяр. UBG Тухайн үеийн улсын хурлын гишүүн Бадамжуна. Тугсан. Тухайн үеийн улсын хурлын гишүүн Монгол Ардын хувьсгалт намын бүлгийн дарга Итэвхтэн. Меркури. Тухайн үеийн улсын хурлын гишүүн Бадамжуна. Тухайн үеийн энержи ресурсын дөрмийн санд 4 тэрбум 676 сая төгрөг байхаагаад улсын бүртгэлийн дугаар нь 90.1 тэг 4 31.40. Энэ 14 олигарх өнөөгийн манан бүлэглэлийн эхлэл байсан юм. Тэдний зарим нь тухайн үед юу ярьж байсныг дахин сануулъя. Тавантолгой гэдэг том ордыг гадныханд өгчихгүйгээр 10 гаруй жил хадгалж хагаад монголчуудынхаа гарт авч үлдсэн юм аа. Энэ газар дор байгаа тэр ашигт малтмал. Тэр үндсэн хуулинд заасан мал. Эн чинь бол баялаг биш. Та нар битгий юм ярьж байгаа. Би гайхаад байдаг байхгүй юу? Энэ ер нь их утгагүй ярилцлага байна. Энэс илүү хувилбар бол байхгүй гэж би үзэж байна. Танд энэс илүү хувилбар байгаа юу? Тугсан компани гэж би тэр компанийг үүсгэн байгуулахад би оролцсон. Тэрний хувьцааных нь тодорхой хувийг би эзэмшдэг. 5-7 орд газрыг ер нь монголчууд түргэн ашиглах ёстой шүү дээ. Тэд ийхүү ярьж мэдэгдэл хийж байлаа. Санжин баярын засгийн газар энержи ресурсаас 5.96% төрд авч 4% хөөрхий энержи ресурст үлдээлээ гэлцэв. Үнэн чанартаа тэдэнд ямар баялагийг өгснийг харуулъя. Олигархуудын хийсэн гол хуурам эхлэлтэн 5 нийт нөөцийн 4% гэж хэлээд ухаах удгийн ордын лицензийг тэдэнд үлдээсэн юм. Ухаах удгийн батлагдсан нөөц нь 410 сая тонн. Энержи ресурс компанийн ордын лицензийн төлбөрт ердөө 851.8 сая төгрөг төлжээ. Батлагдсан нөөцийг нүүрсний үнээр тооцоход 32 тэрбум 200 сая долларын өртөгтэй ордыг 1 сая хүрэхгүй доллараар авсан болж таарч байна. Энержи ресурс долгосон 4% гэдэг нь 5-7 орд газар оршиж буй нийт газар нутгийн 4% болохоос нөөцийн 20% юм. Стратегийн ордын тухай хуулиосоор бол тэд ухаах удаагаас 50 хүртэлх хувийг төрд өгөх ёстой. Эрт өрөө хизээ боловч санаж явахд илүүдэхгүй. Гэвч 1990 онд Монголд ардчилсан хувьсгалыг авчирсан ардчлалын бэлэг тэмдэг болсон элбэг дорж тэргүүтэн 25 жилийн дараа ард түмнээсээ 5-7 орд газрыг хөрөнгө оруулалтын гэрээ нэрийн дор мөнөөхөл энержи ресурс өгөх гэж зүтгэлээ. Бүр улсын хурлаар хэлэлцүүлэхгүйгээр зөвхөн их сайхан сайдаар шийдвүүлэх гэж дайрсан нь түүхийн хар толбо болон үлдэх учиртай. Өнөөх 14 олигархаас төрийн мэдэлд авч үлдсэн Эрдэнэс 5 толгойд хөрөнгө оруулах нэрийдлээр энержи ресурс болон хятадын төрийн өмчөд шинхua компаниудад өгөх гэрээг Мэд сайхны инх сайхан ахалсан байдаг. Харин энэ гэрээ нь Монгол улсын үндэсний аюулгүй байдал сөргөөр нөлөөлөх гэрээ болсон хэмээн улсын их хурлын 40 гишүүн санал нэгдэж улсын их хурлаар хэлэлцүүлэхгүй зогсоосон. Энэ бол 2015 он. Одоо үйл явдлыг ухраан санацгаая. 2014 оны 11-р сарын 21-ний өдөр Шимдийн сайхан бэлэг Монгол улсын ерөнхий сайд болов. Тэрбээр элбэг доржийн даалгавраар ерөнхий сайд болонгуудаа ямар ч яамгүй сайд тодруулж инх сайхныг засгийн газартаа Монгол улсын сайд болголоо. 2014 оны 12-р сарын 17-ны өдөр Монгол улсын сайд инх сайхныг 5-7 хөрөнгө оруулалтын гэрээг хийх ажлын хэсгийн аглагчаар томилов. Инх сайхан ажлын хэсгийг ахлангуудаа тендерт огт оролцоогүй MMC буюу энержи ресурс компаниг 5-7 хөрөнгө оруулалтын гэрээ байгуулах компаниар тодрууллаа. Инх сайхныг 5-7 хөрөнгө оруулалтын гэрээг хийх ажлын хэсгийг ахлаж байхад төрийн өмчөд Эрдэнэс 5-7 компани гүйцэтгэх захирлаар энержи ресурс хувьцаа эзэмшиж байсан Батаж Батбаярын хүү Батбэлэг инх сайхныг гэрээ хийх үед Эрдэнэс 5-7 компани гүйцэтгэх захирлаар мөн л ажиллаж байжээ. Энэ зүгээр л тохиолдол гэж юу? Энэ газар дор байгаа тэр ашигт малтмал. Тэр үндсэн хуулинд заасан мал. Эн чинь бол баялаг биш. Та нар битгий юм ярьж байгаа. Би гайхаад байдаг байхгүй юу? Энэ ер нь их утгагүй ярилцлага байна. Эцэг нь ярьж байсан бол хүү Батбэлэг нь Эрдэнэс 5-7 203 ажилтныг хятад компани руу шилжүүлэх ажлыг хийж
ажилчдаа дарамтлж байжээ. Тухайн үед ч одоо бидний чи юунаас болж манай гүйцэх захирал Батбилийг шилжүүлжсэн бэ гэхээр сул зогсолтын 203 ажилтнанд өгж байгаа мөнгө 4.5 тэрбум төгрөг баха. Ийм хэмжээний мөнгө манай компани гаргаж чадахгүй. Тийм болохоор эдгээр ажилчдыг ингээд энэ хятадын компанид руу гэрээ ёсороо шилжүүлнэ гэсэн. Монгол улсын хуулинд хүн шилжүүлдэг тийм заалт зүйл би бол огт олж хараагүй. Энэ бол бүтэн хүний 8 явж байгаа байхгүй. Цогцоор 203 ажилтан. Манай ажилчдыг бол хятадын компанид бол тэр чигээр нь шилжүүлээд хятад компани хэлж одоо нэгээс нь баг биднийг бол зарчиж байгаа байхгүй. Тэгээ бидний чи нэг өдөр яг ингээл хуралдаа сууж хахад хүн болгонлоо мессеж ярьдаг. Нэг бол уцаар яриад за та тэр компани руу шилж тийм үү? Танд 12 сарын хөдөлмөрийн гэрээ санал болгоё. Нэг бол халагд. Сарын өмнө одоо таныг тийм үү мэдэгдэх хуудас гэх юм уу одоо ажлаас тийм юм бүр бэлдсэн байсан. Бүр тууцын төв шүү дээ. 2016 оны 6 дугаар сарын 22-ны өдөр Монгол улсын их хурлаас байгуулагдсан ажлын хэсгийн дүгнэлтийн хэсгээс гэрээ байгуулах хэлцээрийг Монгол улсын сайдын их сайхан удирдан явуулж байгаа нь 2010 оны 5 дугаар сарын 18-ны өдрийн үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн хуралдааны тэмдэглэлийн 4 дахь заалтад хэлэлцээр явуулахдаа мэргэжлийн зохих төвшөнд хадгалж улс төрийн албан тушаалтан хэлэлцээрийн аль нэг талд оруулахгүй байх зарчмыг баримтлах гиснийг зөрчсөн хэмээн дүгнжээ. Тавантолгойд хөрөнгө оруулалтад шалгаруулах ажлын хэсэг анхнаасаа л хууль зөрчсөн байдгийг. Ямар ч ямгүй сайдын оронтойг бий болгож зөвхөн тавантолгойг энержи ресурс өгөхийн тулд инх сайхныг сайд болгож тавантолгойн ордыг ашиглах гэрээг байгуулах ажлын хэсгийг ахлуулсан байдаг. 2015 оны 4-р сарын 2 Пүрэв гараг засгийн газрын зарим гишүүдэд тавантолгойн хөрөнгө оруулалтын гэрээ, консорциумтай байгуулсан хамтын ажиллагааны гэрээ, ухаах удаг гашуун сухатын төмөр замын концессийн гэрээ гэсэн 3 гэрээг гэнэт тарааж 2015 оны 4-р сарын 5-ны өдөр энержи ресурс болон China Шинхua энержи компаниудтай гэрээнд гарын үсэг зурах ёслолын ажиллагаа болно гэсэн зарыг тухайн үеийн засгийн газрын бүх гишүүдэд тараажээ. 2015 оны 4-р сарын 5-ны өдөр өдрийн 11 цаг Улсын их хурлын дарга зандаа хүүгийн инх болд улсын их хурлын хаврын чуулган дээр хатуухан үг хэлж 5 толгойн хөрөнгө оруулалтын гэрээг зогсоолоо. Ийм ностой ур дагавартай Монгол улсад ил тохиролтой гэрээ хэлцээр байгуулахыг би зөвшөөрөхгүй. Улсын их хурлын 2010 оны 39-р тогтнолын дагуу 5 толгойн ордыг ашиглах гэрээг улсын их хурл яралтай хэлцээр шийдвэрлэх ёстой. Хэрвээ 5 толгойн ордыг ашиглах гэрээ хэлцээрийг улсын их хурлаар хилцүүлэхгүйгээр өнөөдөр гарын үсэг шийдвэр гаргасан гарын үсэг зурхаар оролцсон сайд нарт хариуцлага тооцсон огцруулахыг санаачлах болно. 2015 оны 4-р сарын 6-ны өдөр өдрийн 14 цаг Улсын их хурлын дарга зандаа хүүгийн инх болд ингэж хэлсний дараа ажлын хэсгийн ахлагч инх сайхан дараах мэдээлэл хийжээ. Засгийн газар тохиролцоонд төрсэн бэлтгэсэн төслүүдээ өөрийнхөө эрх хэмжээнд шийдэх хууль эрх зүйн орчин бол хүрэлцээтэй байгаа. Тийм учраас засгийн газар 4 цагаас суралцахдаа энэ 5 толгойн бэлтгэсэн хэлцээрүүдийг хилцнэ гэдгийг бол та бүхэнд дуулгамаар байна. Инх сайхныг ийм үг хэлсний дараа тэр өдөртөө сайхан бэлгийн засгийн газар хуралдсан байдаг. Хуралдааны тэмдэглэлд хамгийн ноцтой гэмээр нэг зүйл бий. Инх сайхнаа засгийн газрын гишүүдэд нэг гэрээ өгчхөд яг гарын үсэг зурх үед бас нэг өөр гэрээ гаргаж ирээд батлуулах гэж оролцсон байдаг. Хуралдааны тэмдэглэл саяхан улсын нууцаас гарсан учраас цензургүй баг протоколын хэсгийн заримаас үзүүлье. 2015 оны 4-р сарын 6-ны өдөр Монгол улсын засгийн газрын хуралдааны тэмдэглэл. Хуралдаанд оролцсон сайдар гэрээний үг үсэг хоорондоо зөрж байгааг ярилцаж байна. Ерөнхий сайд сайхан бэлэг. Сайд нарт 4 дахь өдөр 2 дугаар сарын гэрээг өгчдөг нь яаж байгаа юм бэ? Жавхланбаатар дарга. Гариудан зам тээврийн сайд зоригт өнөө шөнийн гэрээг харъя. Сайхан бэлэг. Хуучин хувилбар нь явж байгаа юм байна л да гэхэд инх сайхан сайд
Яахав чалкогоос болоод зогсчихсон шүү дээ. Тэгэнгүүт гэрээний өөрчлөлт хийх ажлууд бас хамт зогсчихсон байхгүй юу? Тэгээд яг сая хилцээ хийгээд эхлээд юмнуудаа янзлаад ирэхээр та бүгдэд гарах асуудлыг чинь аль болох зөөллөөд цөөн болгохын үүднээс хуучин хувилбараа өгчихсөн байхгүй юу? Жишээлбэл ингээд хуучин хувилбараа үзэж байгаа 4 асуудал гарвал 4 асуудалтаа хариу авчихвал бусд нь ойлгохдоор ийм болцоо гаргана гэж бодож өгсөн байхгүй юу? Тэгэхгүй бол бүтнийг нь гаргачаад өгнө гэвэл дахиад зөндөө асуудал цаг алдах байсан юм. Тийм учраас ингэж тараасан юм. Хэмээн тэмдэглэгдэжээ. Засгийн газрын хуралдаанаас харахад танхимынхаа сайдуудад аль 2 дугаар сарын гэрээг өгсөн байдаг. Хэрвээ 2015 оны 4 дугаар сарын 6-ны өглөө гэрээг үзэглэлж ёслолын ажиллагаа хийсэн бол сайд нар 2 дугаар сарын гэрээг уншсанаараа орох байсан. Харин урд шөнө нь жинхэнэ гэрээ чалкогоос иржээ. Тэр шөнийн гэрээг засгийн газрын гишүүдээс хэн ч уншиж амжаагүй байлаа. Улсын их хурлаар 5-7 хилцүүлэхгүй гэж тухайн үеийн ерөнхийлөгч элбэгдорж зүтгүүлээд байсны учир нь энэ үү. Улсын их хурлын дарга 5-7 гэрээг баталвал батлах гэж оролдвол хариуцлага тооцно гэж энэ өдөр мэдгдсээр байхад ерөнхий сайд сайхан бэлэг гэрээг батлаж алхаа зөгхөөр яарвчлан байсан нь засгийн газрын хурлааны тэмдэглэлээс харагддаг. Засгийн газрын хурлааны тэмдэглэлээс үзэхэд ерөнхий сайд сайхан бэлэг одоо тэгвэл цогцгоё. Тэгээд их хурал дөргөн барихтаа янзлая. Тэгээд манай өрөөнд албан бус суугаад ярий. Бас тийм гормын санал гэдэг маягаар нь ойлгочихъя. Сайхан бэлэг. Харин тэгье. Албан бусаар ярий. Нэг ойлголцолтой болъё. Инх сайхан сайд саналаа хэл. Одоо би шууд цоглоо. 3 асуудлаа засгийн газраас албан ёсоор дэмжлээ гэж зохиё. Дараа нь манай өрөөнд цуглая. Гэж шавдуулж 5 толгойн хөрөнгө оруулалтын гэрээг яаралтай батлахаар зүтгэж байгаа нь эдгээр үгсгээр баталгаажна. 2015 оны 2 дугаар сарын 16-ны өдөр Монгол улсын ерөнхийлөгч элбэгдорж Ньюсэмэнд ярьцлага өгсөн Игэл телевизээр гарлаа. Ярьцлагатаа тэр 5 толгойн гэрээг улсын их хурлаар хилцүүлэх хэрэггүй. Ер нь инх сайхан сайд толгой мэдээж шийдэг гэх үгийг хэллээ. Тэнд нэг албан тушаалтан шийдэж байгаа бол шийдэл байдаг. Тийм учраас өнөөдөр засгийн газрын төвшин шийдчих боломжтой асуудал. Би бүр хэлье. Засгийн газрын төвшөнд ч биш одоо инх сайхан сайд хариуцаа том төсөл хариуцаад явж байгаа шүү дээ. 5-7 гэдэг энэ ордоо инх сайхан сайдын төвшин шийдчих боломжтой асуудал. 2015 оны 3 дугаар сарын 8-ны өдөр Монгол улсын ерөнхийлөгч элбэгдорж Сэнийг телевизийн цензургүй яриа нэвтрүүлэгт орохдоо мөн л 5-7 гэрээг улсын их хурлаар оруулах хэрэггүй гэдгээ дахин хэлж баталгаажуулав. 5-7 хилцээр одоо явагдаж байна. За мэдээж хилцээр дуусна. Тэр үед тэр хилцээрийг улсын их хурлаар оруулж баталгаажуулах ёстой. Тийм үү? Шаардлагагүй. Засгийн газрын шийдээл яваг. Яагаад? Одоо Эрдэнэс 5-7 гээд ажиллаад тэнд одоо бас нэг оператор компани ороод ажилласан шүү дээ. Уг нь Эрдэнэс 5-7 л гэрээгээ байгуулаад явчих шаардлагатай. Яах гэж дээш нь татах юм? Их хурл буруу шийдүүлэх. Улсын их хурлын 39 их хурл шийдсэний дараа тэр хэлэлцээр дахиад өөрчлөлт орохоор бол яах юм? Их хурл буруу шийдсэн байвал хэн лүү явах юм? Ер нь аж ахуй нэгжүүдийн ажлыг аж ахуй нэгжүүдийн хүрээнд л шийдгэл. Том төслөө хариуцсан гэд нэг сайд гаргаад тэр асуудлаа хариуцаад явж гин тэр сайд нь өөрөө хариуцлага хүлээгээл шийдэл явж шээ. Их хурлаараа яагаад хилцэж болохгүй гэж. Тэртээ тэргүүл манай хууль тогтоох дээд байгууллага шүү дээ. Хилцсэн ч болно. Тэнд нэг хилцүүлэхгүй гэдэг байгаа юм байхгүй. Би их хурлаар ороод ирэхээр тэнд байгаа нэг хэдэн парагс, тэнд байгаа нэг хэдэн нөхдүүд, дургүй янз бүрийн улсууд тэгэл баахан булаацалдаал юу ч биш болгоол тэгэл хаяхал байх гэж байна. Та тэр их хурлд итгэдэг юм уу? Итгэх ч юм байна, итгэхгүй ч юм байна, хилцэхгүй ч юм байна, хилцэх ч юм байна. Би бол шаардлагагүй гэж үзэж байгаа. Энэ миний байр суурь. Монгол улсын ерөнхийлөгч элбэгдорж 5-7 гэрээнд ихээх нь санаа зовж, уг гэрээг улсын их хурлаар хилэлцүүлж батлуулахгүйгээр засгийн газар тэр дундаа их сайхнаар бие даалган шийдвүлэх гэж тухайн үед ихэд чармаас нь түүний хэлсэн үг ярьсан яриагаар нотлогдож байна. Болж өнгөрсөн үйл явдлаас харахад сайхан бэлэг нар Эрдэнэт үйлдвэрийн 49% ч мөн улсын их хуралд мэдэгдэлгүй нууцаар худалдаа хөгжлийн банкд өгчихсөн л байсан шүү дээ. Тэд яг юуг нуусан бэ? Юуны төлөө 5-7 хөрөнгө оруулалтын гэрээг Energy Resource China шинхүү компаниудын мэдэлд өгөх гэж зүтгэсэн бэ? Нууц нь юу бэ?
Тавантолгой хөрөнгө оруулалтын гэрээний нууц. 2015 оны 6 дугаар сарын 22-ны өдөр Улсын их хурлын даргын захирамжаар байгуулагдсан Улсын их хурлын гишүүн Эрдэнэ чимгээр ахтуулсан ажлын хэсэг Тавантолгой хөрөнгө оруулалтын гэрээний төсөлд хийсэн дүгнэлтээ Улсын их хурл болоод олон нийтэд ил болгосон юм. Ажлын хэсгийн дүгнэлтээс хамгийн ноцтой заалтуудыг хүргэе. Улсын их хурлын ажлын хэсгийн дүгнэлт 10 дугаар зүйлийн 7 дугаар хэсэг. Хөрөнгө оруулалтын гэрээний 3 дахь заалтаар энержи ресурс нь ирээдүйд төлөх татвар болон хамтын ажиллагааны төлбөрөөр суудхан тооцох нөхцөлтэй $200 сая урьдчилгааг жилийн 4.5% хүүтэйгээр Эрдэнэс Тавантолгойд өгч байна. Өөрөөр хэлбэл урьдчилгаа $200 сая нуурчлан төлж байгаа төлбөр биш, буцааж төлөх нөхцөлтэй хүүтэй зээл байна. Энэ төлбөрийг суудхан тооцож дуусгах хүртэл тодорхой хугацаанд нүүрсний олборлолт борлуулалтаас шалтгаалan 3-4 жил орчим энержи ресурс Эрдэнэс Тавантолгойд хамтын ажиллагааны төлбөр болон Монгол улсад татвар төлөхгүй гэжээ. 7.4 тэрбум тонны нөөцтэй Тавантолгойгоо үнгүй өгөөд дээрээс нь бүр гэрээний дагуу Монгол улсад дахиад $200 сая жилийн 4.5% хүүтэй зээлээд энэ мөнгө төлж дуслаа энержи ресурс Монгол улсад ямар ч татвар төлөхгүй байжээ. Улсын их хурлын ажлын хэсгийн дүгнэлтийн 15 дугаар зүйл нэгэн сонирхолтой томьёо бий. Энэ томьёог засгийн газрын төлөх нөхөн олгорын тооцооллын тайлбар гин. Энэ томьёонуудыг тайлж уншаад бодоод суудаг хүн бараг байхгүй гэхэд хэлцдэхгүй. Нөгөө баяр цогтын оюу толгойн гэрээний 20,000 хувьсгчийг бид 2009 оноос хойш 10 жилийн турш учрыг нь олдоггүй улс орноороо ашиггүй хохирсоор байгаа. Арбитрийн шүүхтэр очоод энэ томьёог тайлах гэж мөнгөнд суух хооронд засгийн газар эхний жилд хөрөнгө оруулалтын гэрээг цуцлбал $51.1 сая $, хэрэг 3 дахь жилдээ цуцлбал $409.4 сая $, 5 дахь жилдээ цуцлбал $966.8 сая $, 7 дахь жилдээ бол 1 тэрбум 467 сая $-ыг энержи ресурс China шинхүү энержи компаниудад нөхөн олгуур гэж төлөх байлаа. Гэтэл эдгээр компаниуд дээрээс нь манай улсад $200 сая жилийн 4.5% хүүтэй зээлэх гэж байсан шүү дээ. Мөн улсын их хурлын ажлын хэсгийн дүгнэлтийн 14 дугаар зүйлд маргаан гарвал арбитрийн журмаар Лондонд маргах бөгөөд Монгол улс дипломат бүрэн эрхээсээ татгалзан гэсэн байгаа. Хэрэв Монгол улс энэ бүх мөнгийг төлж чадахгүй, нөгөө гайхалтай томьёог тайлж уншиж барахгүй, дипломат бүрэн эрхээсээ татгалзчихсан улсад нөхөн олгорын оронд газар нутгаас нь авах эрх үүсэх байлаа. Монгол улсын газар нутагт орших баялагийг нь, эзэмших эрхийг нь, газар эзэмших эрхтэй нь бусдад шилжүүлэх барьцаалах хэрэгч мөн эдгээр компаниудад нээлттэй болгож өгсөн байна. Тэгэхээр Тавантолгой гэрээний төлөө инх сайхан элбэгдорж нарын хууль зөрчин зүтгэж байсныг заавал шалгах хэрэгтэй гэж бодогдно. Тэд хэний даалгавраар юуны тулд инхүү улаарсныг шалгаж тогтоох ёстой. Энэ бол Монгол улсын бүрэн эрхт байдал тусгаар тогтнолтой салшгүй холбоотой гэрээ байлаа. Тавантолгойг 100 жил түүнээс урт хугацаатайгаар өгөх гэв. Хөрөнгө оруулалтын гэрээний 5 дугаар зүйлийн 2 дахь хэсгийн аад зааснаар болоо Эрдэнэс Тавантолгой болон төслийн компани аль аль нь санхын ашиглалтын тусгай зөвшөөрлүүд болон ухаах удгийн ашиглалтын тусгай зөвшөөрлийг олгосон өдрөөс хойш 30 жилийн хугацаатай эзэмших бөгөөд Монгол улсын ашигт малтмалын тухай хуулийн 27-гийн 1-ийн 7 болон 28 дугаар зүйл заасны дагуу дээрх хугацааг тухай бүр 20 жилийн хугацаатайгаар 2 удаа сонгоно гэжээ. Гэрээний үндсэн хугацаа 30 жил, дээрээс нь 2 удаа 20 жилээр сунгал 70 жил. Тавантолгой хөрөнгө оруулалтын гэрээний 4-р бүлэг гэрээний хугацаа гэсэн хэсгийн F заалт. Төслийн компани хайгуулын үйл ажиллагаанд оруулсан хөрөнгө оруулалт нь уг оруулсан хөрөнгө оруулалтаа бүрэн нөхөж авах хүртэл хугацаагаар энэхүү гэрээний хугацааг сунгах бүрэн эрхийг төслийн компани эдлэх үндэслэл болно гэжээ. Энэ хөрөнгө оруулалтын гэрээний 4-р бүлгийн заалтууд бүхэлдээ Тавантолгой занхын ордыг 100 байтугай жилээр энержи ресурс болон China шинхүү энержи компанид гэрээний зүйл заалтаар халхавчлан майр тавьж өгсөн нь ямар ч тэнэгхэн уншихад ойлгомжтой байна. За хамтдаа нэг тоо бодцгоё. За ухаан удгийн орд бол 400 сая тонны нөөцтэй.
За үүнийг 20 жил ашиглана гэж энержи ресурс тооцоолсон. За тэгвэл 5-7 орд газар 7.4 тэрбум тонн нөөцтэй. Энержи ресурс ухаан худгийн 400 сая тонныг 20 жил ашиглана гэж тооцоолсон бол 5-7.4 тэрбум тонныг хэдэн жил ашиглах вэ гэдгийг хамтдаа бодцгоё. За ингэж бодохдоо энержи ресурсны тооцоолсноор бодож үзье. За 7.4 тэрбум тонныг үржих нь 20 жил. За хуваахан 400 сая. За ингэж бодвол 370 орчим жилийн гэсэн тоо гарна. Өөрөөр хэлэх юм бол 5-7.4 тэрбум тонныг 370 жил ашиглана гэсэн ийм тооцоол гарч байгаа. За инх сайхан элбэг дорж нарын батлуулах гэж зүтгүүлж байсан хөрөнгө оруулалтын гэрээнд 5-7 ордыг эхлээд 30 жилээр, за дараа нь 20 жилээр, дахиад 20 жилээр ингээд нийтдээ 70 жил буюу цаашдаа хязгааргүйгээр ашиглах ийм гэрээг батлуулах гэж оролцсон. Магадгүй тэднийг хязгааргүйгээр олох нь 370 жилээр 5-7 ордыг гадныханд өгөх юм санаархал байхыг яг энэ тоон зүйлт бол үгүйсэхгүй байна. Тэгэхээр инх сайхны 5-7 хөрөнгө оруулалтын гэрээгээр 5-7-г 70 жил ашиглана гэдэг нь худлаа болж байгаа юм тооцоололоор. Харин 370 жил байж магадгүй юм. Монгол улс 1636 онд Манжчин улсын дарлалд орж 275 жилийн турш тусгаар тогтнол алдан бусдын иргэшээлд зовсон гашуун түүхтэй. Тухайн үед мөн өнгө мөнгө эрх мэдлийн төлөө Манжин төр дурвсан даган баясагчдаас болж Чингис хааны үеэс дэлхийн талыг иргэшээж байсан Монгол улс газрын зургнаас арчигдах төгсөн нүнэ. Харин инх сайхан элбэг дорж нарын 5-7 хөрөнгө оруулалтын гэрээгээр бол бүр 370 жилийн турш хятадын China Шинхua энержи ресурс компаниудын мэдэд очих байлаа. Энэ бол зүгээр л нэг нүүрсний уурхайд хөрөнгө оруулах гэрээ биш. Монгол улсын үндэсний аюулгүй байдал тусгаар тогтнолын эсрэг гэрээ болсон гэдгийг улсын хурлын 40 гишүүн санал нэгтээ гарын үсэг зурж нотолсон юм. 5-7 хөрөнгө оруулалтын гэрээний 4-4 бүлгийн F заалтад энхүү заасан байхад ажлын хэсгийн ахлагчаар ажиллаж байсан инх сайхан Twitter хуудаснаа энхүү жиргэжээ. Инх сайхан ингэж мэлдсээр байгаа ч үүнийг эрүүгийн хуулинд гэрээгээр халахвчилсан залилангийн гэмт хэрэг гэж үздэг. Энэ заалтаар энержи ресурс оруулсан хөрөнгө оруулалтаа нөхөж чадаагүй бол гэрээг хязгааргүй сунгах боломжийг олгожээ. Үндсэн хугацаа 70 жил. Гэтэл оруулсан хөрөнгө оруулалтаа нөхөж чадаагүй гэд байвал 100 байтугай жилээр өгөх боломжийг ийхүү бүрдүүлсэн байна. 2015 оны 6 дугаар сарын 22-ны өдөр Улсын хурлын ажлын хэсгийн дүгнэлтийн 1-р хэсгийн 1-ийн 9 дахь заалт энержи ресурс болон хөрөнгө оруулагчид нь хөрөнгө босгох зорилгоор энэ гэрээний дагуу олгогдсон эрх, ашиг сонирхол, үр ашгаа хөрөнгө оруулагчид эсвэл санхүүжүүлэгчид барьцаалах замаар бусдад шилжүүлэх хэрэгтэй гэсэн байна. Энэ гэрээний хамгийн ноцтой бөгөөд засгийн газар болон Эрдэнэс Тавантолгой хүлээн зөвшөөрч болохгүй заалт байна гэж. Энэ заалтаар бол $4 тэрбум тонны нөөцтэй дэлхийд томд тооцогдох 5 толгоогоо аль нэг нэр нь үл мэдэгдэх санхүүжүүлэгчид барьцаалах, шилжүүлэх боломж нь нээгдэх байжээ. За Эрдэнэс 5 толгой компани 2018 онд бол 13 сая тонн нүүрс экспортлсон. За 19 онд 18 сая тонн нүүрс экспортлохоор төлөвлөгөө тавиад ажиллаж байгаа юм байна. За 20 онд бол нийтдээ 25 сая тонн нүүрс экспортлно гэсэн зорилго тавьсан байна. За өнгөрсөн жилийн 2018 оны Эрдэнэс 5 толгойн татварын дараах цэвэр ашиг бол 800 гаруй тэрбум төгрөг болсон. За инх сайхан элбэг дорж нарын Монголын засгийн газарт
Монгол улсын их хуралд тулгаж байсан гэрээгээр бол олборлагч, хөрөнгө оруулагч компаниуд болох Energy Resource, China Шинхua Energy компаниуд жилд хэдэн сая тонн нүүрс экспортлох нь огт тодорхойгүй. Тэдний өөрсдийн үзмжээр шийдэх асуудлыг бол одоо гэрээндээ тусгаж өгсөн байдаг. Тэд огт нүүрс олборлохгүй ч байж болно. Уурхайгаа хаагаад явчихж ч бас болох байсан. Хэрвээ тийм байсан бол өнөөдөр Монголын ард түмэнд ногдол ашиг байтугай татврын орлогч байхгүй байх байсан үнэ юм. 2015 оны 6 дугаар сарын 22-ны өдөр Улсын хурлын ажлын хэсгийн дүгнэлт. Хөрөнгө оруулалтын гэрээний төмөр замын суурь бүтэц байгуулах 2-ын 6 дугаар зүйл зааснаар ухаах удаг гашуун сухай чиглэлийн төмөр замын суурь бүтцийг барих, өмчлөх, ашиглах, шилжүүлэх болон төмөр замын тээврийн үйл ажиллагааг эрхлэх онцгой эрхийг Energy Resource нь 30 жил 100% өмчлөнө. Төмөр замын өмчлийн 51%-ийг төрд үнгүй шилжүүлж 49%-ийг төрд худалдаж болно гэсэн нь хууль зөрчжээ. Ухаах удаг гашуун сухайтын чиглэлийн төмөр замын суурь бүтэц бол улсын эдийн засаг, нийгэмд онцгой ач холбогдолтой суурь бүтэц учраас хувийн компани мэдэлд байх ёсгүй. 2010 оны 6 дугаар сарын 24-ний өдрийн төрөөс төмөр замын тээврийн талаар баримтлах бодлогод ч төмөр замын суурь бүтэц төрийн мэдэлд байна гэж заасан нь бий. Тийм ч учраас Energy Resource долгосон байсан төмөр зам барих эрхийг төрийн мэдэлд авч нөхөн олгоор өгсөн байдаг. Гэтэл яагаад заавал Energy Resource төмөр замын суурь бүтэц барих, өмчлөх, ашиглах, шилжүүлэх онцгой эрхийг 30 ба түүнээс дээш жил авах гэж зүтгэн байна. Энэ бол Energy Resource-ийн төмөр замыг өөрийн болгох гэсэн хоёр дахь оролдлого байлаа. 2006 он Монголын ардчилсан холбоо дэлхийд ховорхон бас асар их нөөцтэд тооцогдож гадна дотныхны харааг унгаж буй 5 толгоогоо бүтэн авч үлдэж чадсан юм. Монголын ардчилсан холбоо Монголын эрх ашигын төлөө игнэгт ажилласаар ирсэн. Тухайлбал 2006 оны тэмцэл нь 2012 он гэхэд мөн дуусаагүй байжээ. Одоогийн ерөнхийлөгч 2012 онд ийм хэлж байжээ. Өнөөдөр Монгол улсыг үндэсний эрх ашиг ус үндэстэн дамсан корпорациудын шунал залж байна. Монгол улс үрд хямд түүхэн эдийн бааз болж иргэдний үн мөнхөд ядууралтайгаа зууралдан үлдэх ийм хувь заяа бидэнд ойрхон болжээ. Тийм учраас гадаадын сонирхолд найр тавин үйлчилж байгаа этгээдүүд тэдний илтэд дэмжиж улс төрчид хандаж хэлэхэд Монголын ардчилсан холбоо ард түмнийхээ язгуур эрх ашигын төлөө чадах бүхнээ хийж ирсэн. Шаардлагатай цаг ирэх юм бол бид амиа өгч байгаа чамаагүй үндэснийхээ тусгаар тогтнолыг баталгаажуулах, ард түмнийхээ язгуур эрх ашигыг хамгаалах хүмүүс гэдгээ хатуу сануулахыг хүсэж байна. 2015 оны 4 дугаар сарын 6-ны өдөр хамтын ажиллагааны гэрээ 5 дугаар бүлэг төслийн компани эрх үүрэг 5 дугаар бүлгийн 1 дугаар хэсгийн А. Альва хязгаарлалтгүйгээр цанхын талбайд нэвтрэх, бүрэн ашиглах, хянах. Хамтын ажиллагааны гэрээ 6 дугаар бүлэг Эрдэнэс 5 толгойн эрх үүрэг 6 дугаар бүлгийн 1 дугаар хэсгийн Ж. Эрдэнэс 5 толгой энэхүү гэрээний хугацаанд төслийн компанид 5 толгойн газарт нэвтрэх эрх олгож, тус газрыг төслийн компани бүрэн эзэмшилд хяналтад үлдээнэ гэжээ. Энэ талаар Эрдэнэс 5 толгойн ажилчид юу ярьсныг хүргэе. За нөгөө нэг эзлэгдлээ гэдэг л болж байгаа юм л да. Монголчин хэдэн километр квадрат байдаг үлээ те. Гэтэл Эрдэнэс 5 толгойч өөрийн цогцтой сумын нэглээдгүй нэлээд том газар нутгийг яатсан. Хамарцсан 8 шиг тусгай шүрлэг эзэмшиж байгаа. За хашаа татны ихээр л ер нь ойлгохтой ирж байгаа юм л да. Ягаад гэвэл бараг 68 мянган гагаз тэр хашаа татаад эхлэхээр ингээл урагшаа бол ингээд тойрж гарна, урагшаа тойрж гарна гэдэг бол нэлээд хэцүү. Тэгэхээр нөгөөдөл чинь давраад магадгүй манайхаар хашаа татаад ингээд тэр чигээр ингээд татчих юм бол эн чинь бас тэгээд угаасаа л хүмүүс нэг кадастраар хашаа татдаг шүү дээ. Нэг жоохон ахиулал татдаг шүү дээ. Тэр ахиулал татах юм байна. Тэгэхээр ер нь бол ингээл өмнөгөө үеийн одоо цогцгоос ингээ урагшаа хэсэг рүү голвал бараг тэгэл нэг буутаа хүмүүс хамгаалж явах юм байна гэсэн ойлголттой. Ер нь газар нутагтай хамт бараг л Монгол хүнийг хашаагаар нь оруулахгүй буутай цэргүү зогсож хамгаална. Монгол улсын хилийн гүнд бараг
хятад улс байгуулах гэж байгаа юм шиг л яригддаг гэсэн. Тэрийг сонсоод үнэндээ ч ийм яаж байж болох юм чи. Тусгаар тогтносон Монгол улсын дунд дахиад нэг улс байгуулчихад бид нарыг оруулж гаргахгүй буута цагта бууш байгаа гэвэл үр хүүхдэд юу гэж хэлэх юм. Миний хувьд л тэрэн дээр их хэмзэгсэлтэй байж болохгүй. Ер нь энэ бүх одоо тэмцэлтэй энэ бүх энэ тентхийн дайралтууд эрдэс таванталгын ажилчдыг амар хөгжүүлсэн байхгүй. Одоо манай эрдэсийн ямар ч ажилтнтай очиод ирсэн одоо тэгэл тэр хөрөнгө оруулалтын гэрээ нэ тэрэ тий таванталгаатай холбоотой айгүй сайн мэднэ. Дээр нь маш хэв нэгдэлтэй. Би ер нь тэгээд эв нэгдэл гэдгийг л айгүй ойлгосон л доо. Зөвхөн 200 хүн за 200 мянга аваг 2 сая зүгээр 200 хүн нэг байр суурин дээр маш хэв нэгдэлтэй байгаа л санаа бодол нэгтэй байчид бол ямар их хэмд хурж болд юм бэ те. Тэгээд яг таванталгын тэр хөрөнгө оруулалтын гэрээг зүтгүүлж явах тэр үед бол улс төрчдийн нэг үүрэг ороолол айгүй багассан. Яг одоо энэ дээр юу хэрэгтэй вэ гэхээр ажилчдын дуулал амар чухал байна гэж би манайхан үтсэн байхгүй. Тэгэл ажилчид нь ингэж юу яах хэвээр байна. Тэгэхгүй л угаасаа ингэ өнгөрөх юм. Тэгээ ажилчид ингээд гарчаа бид нар ингээд ажиллаж байгаа ийм байна гэхэлэр бас нийгэм бас аягаар хүлээж авсан юм болов. 2015 оны 4-р сарын 6 таван толгойн хөрөнгө оруулалтын гэрээ 5-р бүлэг 5-9-ийн бие заал. Засгийн газар эрх бүхий байгууллагаараа дамжуулан төслийг ажиллах хүчээр хангах зорилгоор гадаад иргэдэг ажилуулахад шаардлагатай зөвшөөрлийг Монгол улсын холбогдох үе тогтоомжийн дагуу олгож болох хамгийн таатай нөхцлөөр төслийн компанид болон концесс эзэмшигч, тэдгээрийн холбогдох гэрээлэгч, туслан гүйцэтгэгчид олгоно гэжээ. Энэ заалтар бол энержи ресурс болон шинхва тэдний туслан гүйцэтгэгч концесс эзэмшигч компанид хятадаас ажиллах хүч оруулж ирэхэд засгийн газар айлбалах таатай нөхцлөөр оруулах үүрэг хүлээжээ. Энержи ресурс компани нь өөрийн ажиллах хүчээ дур мэдэн биедан сонгох. За ажиллах Монгол иргэдийг өрсөлдөөний чадвар дээр тулгуурлан сонгох. За гадаадын иргэдийг ажиллах хамгийн таатай нөхцөлийг бүрдүүлэхээс гадна засгийн газар тэдний хүссэн квотыг баталж өгөхөөр тусгасан байсан юм. Төслийн компанид Монгол ажилчдыг ажилуулах сонирхол үнэндээ байгаагүй. Энэ талаар Эрдэнэс таван толгойн ажилчид юу ярьсныг хүргэе. Чолоо нүүрсний том чолоо гараар түлгээл хятад одоо ерөөсөө юу аахгүй. Тийм чолоотой нүүрс нь илүүлж болохгүй гэл. Тэгэл хэдэн операторуудаараа ээлжилж авчирч чолоо нүүрснийхэн том чолоонуудын түлгүүлэл гараар түлгүүлдэг. Компани бол цаасны компани болж байгаа юм байна. Төвөө офисны хэдхэн дарга нар сууж нийт Эрдэнэс таван толгойн зүүн цанхын 203 ажилтныг хятад компани руу шилжүүлнэ гэсэн заалт орсон байдаг. Тэрийг бидэрт хэлэхгүй явж байгаад тухайн үед Евсаны нэг л үйлдвэрчний хэвэл байгуулах захиргаатай яг зөвшөөрөлт хүрээд байж идэл захиргаа нэг л өдөр юу гэж хэлсэн бэхээр за та нар одоо хятад компани руу шилжчихэр боллоо гэж шууд л хэлсэн. Тэгэл юу болов яав ийв гэж тэгсэн бидрийг энэ хятад компани анх орж ирэхдээ 33 сарын гэрээт орж ирсэн. Тэгээ та бүхэнд бол яг тэр нөө гэрээний анхны хавсралтан дээр юу гэж үйдэг вэ гэхээр 12 сарын л юу ажилчдад хөдөлмөрийн гэрээ санал болгоно. Илүү гэрээ санал болгохгүй. Одоо яг тэр үед бол үнэхээр одоо бид нар юуны төлөө бид нар өдий болтлоо. Энэ уурхаг хөл дээр нь бас анх хэлж бид нар бол аливаа компани 0-оос одоо 0 баланстай эхэлдэг бол аливаа аж ахуй нэгж. Тэгтэл бид нар чинь шууд хасгаас ард түмний нөгөө хүний хөгжлийн сан гэдэг 1070 бахан мөнгө тараагаагүй юу? 20,000 төгрөг. Тэгэл тэрүүний чинь өрөнд чинь 400 сая доллар гэдэг. Засгийн газар. Тэгээ Эрдэнэс таван толгойд төлөх ёстой гэж. Дөнгөд манайх бол өөрсдөө бол 0-оос эхлэх ёстой болсон. Юу 0 гэдэл хасгаас эхэлж байгаа. Засгийн газар энержи ресурс шинхва хоёртой хөрөнгө оруулалтын гэрээ байгуулах хэлцээрт орж байх үед энержи ресурсынхан Эрдэнэс таван толгойг бид тэргүй авна гэж бодож ажилчидтай ихэд дээрэнгүй харьцаж байсан тухай ажилчид ярьж байна. Мөн Эрдэнэс таван толгойн хөрөнгийг энержи ресурсынхан очиж тоолсон байна. Гэвэн тэгэл нэг өдөр л ерөөсөө за манайх авсан авахар болсон гэл
энержи ресурсын баахан пикаптаасууд дахиж орч ирээл. Хүүхэн залуучууд орч ирээл. Тэгэл ерөөсөө одоо аль өрөөнд нь юу вэ? Ямар техник бараг компьютер эдэн үг шахвал. Ямар танаа арилын техникүүд байна уу? Бүгдээр ингийн тоолол. Тэгэл тооллого маягийн л бараг л одоо компаниас балансаар одоо шилжүүлж байгаа юм шиг юм болчихж байгаа байхгүй юу? Тэр үе чинь. Тэгээд тухайд ажлын хэсэг гээд нөгөө нэг байгуулагдсан сайхан Монгол Улсын сайдаар ахлуулсан ажлын хэсэг байгуулагдсан. Компанийн хувьд бол нэг бүх хил бичиг баримтыг бол бүгдийг нь авч ирсэн. Тэгээд уурхаагаас болохоор энэ бол бүх бичиг баримтыг өг гэсэн маш их хотоос мэйлүүд ирдэг. За энэ бол дээрээс одоо засгийн газраас чиглэлтэй энд тэгэхээр хариу өгөхгүй байх юм бол одоо хариуцлага тооцно гэсэн байдлаар маш их мэйлийг өгдөг. Яг гэвэл бүх хил дата мэдээллүүд нь уурхаа дээр энэ геологийн, уулын, тэгэл хаабын гээд энержигийн одоо санхүүгийн менежер эднэр. Тэгээ хамгийн гол нь Шанхайгийн гэрээтэй үнэлгээний их олуулсан компани төлөөлөгч нар. Тэд нар шууд онгоцоос буугаад шууд наашаа нисэж ирээд тэгээд тэд нар бол хамгийн түрүүнд одоо бид нар бол үнэлгээ хийх ирлээ. Яагаад гэвэл угаасаа авахын тодорхой болсон учраас одоо бид нар нөгөө танай компани үнэлгээ гаргамаар байна. Эрдэнэсийн ажилчид нь яагаад энэ дээр гэж нэгдэд тэмцсэн бэ гэхээр би юу гэж боддог вэ гэхээр Эрдэнэсийн ажилчдын дотор бол нэг юм галцаг байнга байдаг юм байна. Манайх нэрээ бүрийн хүчин чадвараар ажиллавал энэ муу 400 сая доллар юу юм бэ? Бид тэр зүгээр 2 жилийн дараа арчаад өнгөрөн тий. Тэр хөгжлийн банкны зээл юу юм бэ? Бид тэрстэй бүрийн хүчин чадвараар арчаад өнгөрөн гэж боддог юм байна. Тэгэнгүүт манай компани ч тэр дарж чадахгүй энэ өрөө дийлэхгүй энийг ингээд юу яач гадныханд өгчээ гэдэг ахлаар чинь бас ямар ч хүний хувьд бас эсэргүүцэх тийм бодол төрөн штэ. Тэгээд мөд утахгүй маш хурдан хугацаанд дээрээс чиглэл нэрэл наад хүмүүсээ оруул. Тэгээд тухайн хүмүүс угаасаа хятад хүмүүс байгаа штэ. Тэгээд нөгөөт нь энержигийн тэгээд хятад нийлчихсэн хүмүүс үуч. Тэгээд бид нар бол яг сайн мэдэхгүй байна. Одоо энержи гэж одоо сайн мэдэхгүй байна. Бид нарт ямар даалгавар өгсөн бэ гэвэл одоо бид нартай гэрээтэй үнэлгээ Шанхай гэдэг компани байгаа. Тэр компани бид нарыг очиод Монголын төрийн өмчт Эрдэнэс тамлаг үнэлгээд ирээл гэсэн. Өнөөдөр би залуу хүн 11 онд төгсөөд 13 онд энэ Эрдэнэс тамлаг хувьцаа компанид анх ажилд орж ярьж байхдаа би энэ компанид 50 жил ажиллана, 100 жил ажиллана. Зүүн цанх бол 800 орчим сая тонн нүүрсний нөөцтэй, баруун цанх 900 орчим сая тонн нүүрсний нөөцтэй гэл миний толгойд бол амар юм орж ирж байгаа. Би бол энэ залуу насаа бүх юмаа би энэ Эрдэнэс тамлаг хувьцаат компанид зориулах юм байна гэд. Тэгээ би энэ компанид ороод явчихсан. Миний нөгөө нэг тэр хүсэл мөрөөдөл яг ингээд яг ганхаад эхэлж байгаа. Тэгэл юу орол ирсэн. Шанхай айдар орж ирээд бид нар яг ингээд ажилчид тэр үед ингээд нэгдмэл байдал бүгд яг ингээд нэгдээл эхэлж байгаа. Одоо яах вэ гэл. Тэгэл яг тухайн үед дуурч байсан эв санаа нэг л үйлдвэрчний хэвлгээд эс эрдэнэ гэдэг даргын одоо удирдлагын дор бид нар чинь ингэж тэмцэл хийгээд дээрээс нь хэвлийн баг гурал удаа дараа хийгээл талбай дээр чагсаал хийгээл тэгэл өргөлийн байнгын ороонд өргөдөл гаргаж үзээл дээрээс нь усын хурлын чуулган дээр бид нар чинь дараа нэг чуулган дээр юм Эрдэнэс тавантолгой гэдэг хантаазаа өмсүүлж оруулаад эн чинь бас компаниас сурталчлаад хүмүүс таниулах гал 2015 оны 11-р сарын 13-ны өдөр 100-ны мэдээ сонины үндэсний мэдээллийн төв. Энэ бүхний гол нурууд нь шийдлийн нэртэй шийдлийн засгийн газрын ерөнхийлөгч ерөнхий сайд сайхан бэлгийн бодлого, анги сайхны явуулга, баяр цагтын гардан гүйцэтгэсэн ажлын үр дүн гэж үзэж байна. Би 1990 оноос хойш Монголын төрөөс тусгаар багтны тэмдэглэж хамгаалж зүтгэж явсан. Би цаашдаач энэ үйл ажиллагаагаа бас явуулна гэж ойлгож байгаа. За ингээд та бүхэнд хэлэхэд шатах ёстой бол шатъя. Эрдэнэх. За ер нь нэгд өдөр юу яана. Хэвлэлийн бах орлын нэг гэлдэг чинь.
Одоо хэвлэлийн баг хурал хийгээд одоо ямар нэмэр авах та. Одоо хэдүүлээ зөндөл хэвлэлийн баг хурал хийлээ. Одоо бол ингээд өнгөрсөн юмны төлөө угаасаа яасан юм. Өөг ах нь ганцаараа яваад хийчихнэ гэл. Тэгж чинь. Тэгээд нэгтгэд ирсэн чинь ах надаа ганцаараа телевиз хараад хэвлэлийн баг хурал хийж. Та нар яваад хэрэггүй энэ гэл. Тэгээд бид нар ч одоо яаж ганцаараа ингэ яваалах вэ? Гэл. Тэгэл очсон хүмүүс нь очсон л тагаал. Тэгээд байсан чинь би тэр сурвалжлагчны ардлаар хэвлэлийн мэдээ тарахал явчихсан. Гинтл галаас явчихсан. Тэгсэн чинь л эрдэнэ аваа шатчихсан. Тэгэл тэр үл миний амьдралд арсан би аимшигтэй үл явдлаа. Хэзээ ч мартах гарахгүй. Тэгэл үрдээ нэг битгэл хуцаа тайлалгүй хөл очсон. Тэгэл тэрүүгөө үрдэрдээ сэвэл унтраач юм санагдал. Хуцаараа зөксөн. Тэгсэн чинь унтрахгүй юм чинь. Тэнгүүд л нэрээ шатсууны чинь ингэж зогсож боддоггүй шүү дээ. Бүтээх хэрэгтэй шүү дээ гэл. Тэгэл бүтээсэн. Тэгэл бараг амтарч исэн чинь нэг хүн ирээл галын орж ирсэн. Тэгэл бодсон мөртөө тийм л болсон. Тэгэл ямар ч нэг л амар удаан шатаад байгаа юм шиг санагдал. Одоо бараг хүчсэн байхад гэж бодсон. Тэгэл галын орж татсан чинь амьсгаалж чадах байлаа бүгдээр авахарсан. Тэгэл тэгсэн чинь тэр дундаас эрдэнэ ах тэгэл бүр амьсгаа авч чадах болсон ингээл байгаад. Тэгэл бүгдээр ухарж амьсгаагаа авч байгаа нэг сайн амьсгаагаа төгжөөл дахиж гэлстэй харж ороод эрдэнэхээ хурч гинээрээ тавал. Тамнаал гаргаж ирсэн. Эхнээсээ шатаал одоо тэгээ ганцхан бийж гэсэн юм байхгүй. Манайхаас баг 10 гаруй залуучууд ер нь шатуул шатъя л. Бүгдээрээ шатсан ч яах вэ? Өстой хэлхэл зогсож байгаад гэж хэлсэн. Гадны компани угаас өгч болохгүй. Угаасаа миний үр хүүхэд хэдэн үеэрээ монголчууд маань энэ чинь тийм болохоор л авч үлдэхийн төлөө тэмцсэн. Ер нь бол энд ажиллаад зүгээр цалин авахын төлөө биш. Ер нь Монгол улсынхаа хөгжил цэцгэлтэнд хувь нэмэр оруулъя. Ер нь төрдөө зүтгийл гэсэн бодолтой л газар шороог нь авч үлдэнэ. Ер нь тэгэл Монголынхын төлөө зөвхөн шүү дээ. Монголын нэг зүрх. Би юу бодож исэн бэ гэхээр би төмөр замаар дандаа гэрлүүг явдаг хөө би сайн шаандах. Тэгээ юу харагддаг вэ гэхээр манай хаас ч одоо энэ Тавантолгойгоос хил хүртэл 287 км байхгүй юу. Гэтэл Улаанбаатараас Чойр ороход нэг 240 орчим км баг. Тэгээ нэг юу харагддаг 14 зөвлөг харагддаг байхгүй юу. Яг тэр үеийн гэрээний заалтыг уншаад үзэхээр Шинхua энержи өөрийн хөрөнгөөр төмөр замаа байрна. Тэгээ 25 жилийн дараа хахад Монгол улсын засгийн газарт хүлээлгэж өгнө. Тэгээд тэр хүрээнд бол яг одоо тэр яг л одооны юм нэг бүх лицензийн хүрээн дээр ингэж бүх юмаа татаад тэгээд яг тэнд л ерөнхийдөө бүх тоглоом өөрсдөө тоглохоор тэгээд тэр зөвлөгөөц дээр бол дандаа би бол бодож явахдаа юм хятад ажилчдын ч юм уу тийм зөвлөг байх болов уу би дотроо тэгээд тухайн үед бол төсөөлж ирсэн. Ер нь бол тэр зөвхөн нэг компани нэг уурхайтай биш юм бэл хамгийн гол нь Монгол улсын тусгаар тогтнол. Ард түмний Монгол улсын газар шороо гэсэн тэрүүний төлөө тэмцэл юм бэл яг үнэ. Эрдэнэс Тавантолгойн ажилчид Сүхбаатарын Батболдын засгийн газрын зүүн санхыг барьцаалсан 350 сая долларыг төлөх гэж бүтэн 7 жилийн турш нурууга нум болтол зүтгэж элбэгд орж инх сайхан Монгол улсын үндэсний аюулгүй байдалд хохирол учруулах элт хууль бус гэрээгээс сэргүүцэн жагсаж үүдтэй өрхтөө бүхнээр орж бид чадна. Монгол ажилчид өөрсдөө уурхагаа аваад явъя. Бидэнд итгэж гэж гуйж эцэстээ амиа золиослох хэмжээний тэмцэлд хүрч байхад Монгол улсын ерөнхийлөгч байсан элбэгд орж инхүү ярьж суусан юм. Танад арай нэг аж ахуй нэгжийн дөртөө арай нэг одоо байгуулсан цахилгаан станцтай байгуулсан үйлдвэртэй арай нэг аж ахуй нэгжгээд харьцчих юм хэмжээнд ярьчих газар болвол тэр одоо МСС байна л гэж тэрнийг цаадуулан сонгож тэгж ярьж байгаа. Монгол улсын ерөнхийлөгчөөр ажиллаж байсан хүн дээр хятадын компани хурж ирээд манайх танаа Тавантолгойг авъя. Арай бизнесийн дөртөө МСС байна гэж хэлэх боломжгүй юм. Тэр ажлын хэсгийн ахлагч байсангүй. Тэр засгийн газрын гишүүн байсангүй. Тэр ердөө бэлэг тэмдэг байсан билээ. Гэвч ард түмний хэв нэгдлийн бэлэг тэмдэг болох учиртай ерөнхийлөгч нь хятадууд өөрсдөө МСС компанийг сонгосон хэмээн мэдгдсэн нь ийхүү барин тулангуулжээ. Тэгэхээр МСС-ийн энержи ресурсыг засгийн газрын ажлын хэсэг сонгон шалгаруулаагүй. Хятадын Шинхua энержи компани сонгож захиалсан болж таарлаа. Хэрв энэ үнэн бол бүрч
ноцтой хэрэг болох билээ. МСС-ийн төлөөлөл болж улсыг хурл сонгогдсон одоогийн улсыг хурлын дэд даргын хамгаалж тухайн үед өөрийнх нь хөрөнгө мөнгө багасаад байгаа талаар ийн гомдолжээ. Mongolian Mining Corporation гэдэг Energy Resource компани Гонконгийн одоо зах зээл дээр хамгийн түрүүн Монгол улсаас IPO хийсэн компани тийм ээ. Одоо паблик нээлттэй болсон компани. Өнөөдөр энэ компани үнэлгээ 3 дахин буутсан байж шүү дээ. Анх одоо юу хийснээсээ хөрөнгөний бирждээ гарснаас би тэр компаниг бас тодорхой хэмжээний хувьцаа эзэмшиж байна. Тэгэхээр миний хөрөнгө 3 дахин буусан байгаа. Мөнгөнд шунсан гэхээс дээдс нь ийн ярьж байхад Эрдэнэс 5 толгойн ажилчид эв санаагаа нэгтгэж 5 толгойгоо гадны компанид өгөхгүй гэх тэмцэлд орсон билээ. Энэ бол түүх. Ердөө 2006 оны 12 дугаар сарын 12-ны өдөр 5 толгойн ордоос ард түмэндээ жишг болгон Эрдэнийн хувь болгон хүртэн гэж бичиж байсан элбэгд орж 2017 онд ерөнхийлөгчөөр ажиллаж байхдаа 1072 хувьцаа гэж нэгэн байна гэж эхэд дээрэнгүйгээр хэлв. Тэгээд нөгөө одоо мөнгөжүүлж чадахгүй байгаа нэг 1072 хувьцаа гэдэг нэг юм байгаа шүү дээ. Ард түмэн тараацсан гэдэг сая хүн худалдаад авцсан гэдэг. Тэр хувьцааг мөнгөжүүлэл гэнэ. Би зүгээр элбэг дөржиг арайч тиймд болчихно гэж бодоагүй. Зүгээр хожим хон цаг хугацааны дараа ингээ харахаар үнэхээр бол тэр бүхнийг бол зохион байгуулсан хүн юм байна л одоо би бол тэгж харддаг. Францын хувьсгал бол тий хувьсгалыг бас манлайлагч тэгээл явж хахад тэрний дараад нь бол тэгээд дахиад нөгөөдөл нь бол хөрөнгөтний хувьсгал бол тийм ээ нөгөөдөл нь хөрөнгөжөл баяж ийсэн энэ гэл түүхэн номон дэр байдаг л да. Тэгээ би бол энэ зүгээр цаг үеийн л тийм асуудал байна. Магадгүй энэ давтамж юм байна. Манай дээр ч бас тийм өвчин гарчлаа. Мэдээж эднээс чинь бол намайг хэн хэлгүй нохоо хин сайхан Монголын ард түмэн 2 удаа сонгогдсон юм чинь гэдэг. Итгэл үнэмшлэр нь тоглоно гэдэг бол энэ бол бузар зүйл л дээ. Цөөн үеийн 6-гийн 1-р заалтын хэсэгтэр бол байгалийн баялаг ард түмний мэдэлд төрийн хамгаалтанд байна гэсэн заалт байгаад байдаг. Гэтэл төрмөн буюу одоо тухайн үед Монгол Улсын сайд ахлуулсан ажлын хэсэгч гэдэг эднэр маань хамгаалахгүй гэсэн байдалтай ингээд нэг бодлого хэрэгжүүлээд эхэлж байгаа. Тэгэхээр ард түмний мэдэлт гэсэн утгаараа үнэхээр ард түмний төлөөсөө ажилчид бол улс орны одоо бүрэн бүтэн байдлыг илэрхийлэл болсон байгалийн баялагийг бол одоо авч үлдэх хамгаалахын төлөөний тэмцэл бол яхахгүй өрнөглөх нь бол зүй ясны асуудал бол байсан тухайн үед бол. Тэгээд тэр дээр байгаа дарга нар одоо яагаад тийм шийдвэр гаргаад байдгийг Монгол хүн мөн үү биш үү гэдэг дээр үнэн дээр эргэлзэж лээсэн. Тэгээд сошиалор чичнээ явж лээдэг. Ер нь бол би Монгол хүн гэдэгт л итгэхгүй л байна. Монгол улсын иргэн л болохоос биш би цэвэр Монгол хүн гэж бодохгүй л байна. Тэгэл тухайн үеийн төрөлж исэн удирдах одоо албан тушаал дээр байсан тий. Одоо юуны их сайхан тэр тий. Ерөнхийлөгч тэр хүмүүст л өнөх гомдож исэн л та. Инх сайхан элбэг дорж нарын улсыг хурлаас нууж засгийн газраар батлуулах гэсэн гэрээний төслийн компани гэгдэх Energy Resource нь үндэсний компани биш болох нь дараах схемээс харагдана. Energy Resource хязгаарлагдмал хариуцлагатай компани нь 2005 онд байгуулагдсан. Energy Resource хязгаарлагдмал хариуцлагатай компани толгой компани нь Energy Resource Corporation. Energy Resource Corporation нь Люксембургийн Mongolian Coal Corporation-ы 100% охин компани. Люксембургийн Mongolian Coal Corporation нь Хонконгийн Mongolian Coal Corporation Limited-ийн 100% охин компани. Mongolian Coal Corporation Limited компани нь Английн Кайманы арлуудад бүртгэлтэй Mongolian Mining Corporation-ы 100% охин компани. Mongolian Mining Corporation компани толгой компани нь Kerry Group. 2015 оны 10 дугаар сарын 7. Улсын хурлын гишүүн ажлын хэсгийн ахлагч Эрдэнэчимгэн Монгол улсын ерөнхий сайд чимдийн сайхан бэлэгтээ инх сайхан нь Монгол улсын хууль тогтоомж улсын хурл болон засгийн газрын холбогдох тогтоолууд үндэсний аюулгүй байдлын зөвлөмжийг илтгэж зөрчсөн үндэсний аюулгүй байдалд сөрөг нөлөө үзүүлэх гэм тэргийн шинж агуулсан гэж үзэж болохоор байна. Энэ тухай ажлын хэсгийн дүгнэлтэд тодорхой бичигдсэн. Иймд Монгол улсын сайд инх сайхан болон түүний ажлын хэсгийн гишүүдэд хуулийн дагуу хариуцлага тооцож эргэж мэдэгдэхийг шаардаж байна гэсэн албан бичиг явуулсан боловч
өнөөдрийг хүртэл ямар ч арга хэмжээ авсангүй. Тэр чинь тийм муу санаатай, хорон санаатай юм ярина хэлнэ өтер гэж бодож байгаагүй. Тэгсэн чинь харин сүүлдээ харин манай хүн чинь юу вэ Монгол улсын дотор 100 жилээр өгнө, бүр дагалдах нэг газрын эзэмшүүлнэ. Нүүрсийн өгнө. Тэгээд нүүрсийн чинь нэг дагалдах бас баялгууд байгаа шүү дээ. Метан хийний асуудал байна. Тэгээд энэ чинь бас энэ таванталгой чинь бас нэг жоохон хэмжээний алтны илэр центртэй юм байхгүй юу? Тэр мөрийг бүгдээр өгнө гэж байгаа байхгүй юу? Манай хүн бол бүр одоо ер нь Монгол улсын тусгаар тогтнолын эсрэг ажил хийгээл явж ирсэн юм байна л да. Ер нь тэгээ хятад матад гэдэг юм уу, тийм үү, хорлон сүйтгэгч гэдэг юм уу. Нэг бол ердөөс усан тэнэг амтан л байхгүй юу? 2016 оны 11-р сарын 16-ны өдөр Эрдэнэтийн засгийн газар 104 тоо захирамж гарган 2015 онд улсын хурлын 40 гаруй гишүүн гарын үсэг зур зогсоосон 5 толгойн хөрөнгө оруулалтын энэхүү гэрээг сэргээх гэж оролцсон нь цагаан заасан дээр хараар бичигдэн үлджээ. Эрдэнэтийн ажлын хэсэг байгуулах тухай захирамжид 5 толгойн нүүрсний ордод хөрөнгө оруулж хамтран ажиллахаар шалгарсан хөрөнгө оруулагчтай хийх гэрээний нөхцөлийг сайжруулах чиглэлээр хэлэлцээр хийж санал дүгнэлт боловсруулах үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулж 14 хоног тутамд ажлаа танилцуулж байхыг даалгасан байдаг. Эрдэнэтийн захирамжаас харахад Монгол улсын үндэсний аюулгүй байдал, эдийн засгийн хараат бус байдал, 3 дахь хөршийн бодлогод сөргөөр нөлөөлөх үс энэ гэрээ хизээч дахин сэргэж лоббид нь зүтгүүлж мэдхээр байна. 2017 оны 6 дугаар сарын 24-ний өдөр Монгол улсын ерөнхийлөгчид нэр дэвшигчдийн алз мэтгэлцсэн Монголын үндэсний олон нийтийн телевиз. Өнөөдөр ямар хувилдаа явж байна гэхээр нөгөө хэдхэн гэр бүл өнөөдрийн баялагийг хянахын тулд 20-30 жилийнхаа төлөвлөгөөг сүүлийн 3-4 жил баталгаагаар хийсэн. Баталгаатай нэг нөхцөлийг бүрдүүлсэн. Энэ дээр хууль хүчний байгууллагуудыг ашигласан. Арчилсан намаас нэр дэвшиж мэдэх ерөнхийлөгчийн сонгуульд одоо нэр дэвших магадaltaй бүх лидерүүдэд хар пайц зүүс. Зохиомл хэрэгүүдийг зүүс, эхнээс нь шоронд оруулсан. Ингэж яагаад юу гэж байна гэхээр 16 оны их хурлын сонгуул, 16 оны орон нутгийн сонгуул эднэрийг нөгөө тал руу хувилдааны аргаар, луурын аргаар хийснийг бид нар баталгаажуулсан байдлаар өгсөн боловч өнөөдөр ерөнхийлөгч элбэгдэрж хууль хүчний байгууллага нь хөдлөхгүй байна. Одоо яаж яана гэхээр ерөнхийлөгчийг энэ Монгол Ардын намын нэр дэвшигчид өгөөд эргээд 2020 онд ерөнхий сайдыг авах ийм хувилдааныг бид нар ярих ёстой байсан юм а. Харамсалтай цаг хүрсэнгүй байлаа. Таны цаг дуслаа. 2017 оны 1-р сарын 26-ны өдөр Монгол улсын ерөнхийлөгч Цахиагийн элбэгдэрж 11 тоод зарлиг гаргаж инх сайхныг Монгол улсаа Шведийн вантуцад суух онц бөгөөд бүрэн эрхэд элчин сайдаар томиллоо. 5 толгойн хууль бус гэрээг байгуулах гэж зүтгэснийг нь хариуг элбэгдэрж ийхүү хариуллаа. 5 толгойн хөрөнгө оруулалтын гэрээг 2015 онд улсын хурлын нэр бүхий 40 гишүүн гарын үсэг зурж Монгол улсын үндэсний аюулгүй байдлын эсрэг гэрээ болсон хэмээн үзэж зогсоосон. Харин өнөөдөр 2019 он ердөө 4 жилийн дотор Эрдэнэс 5 толгойд гадны хөрөнгө оруулалт хэрэггүй нотлогдож Эрдэнэс 5 толгой компани 1 тэрбум долларын нүүрсээ экспортлож өдгөө иргэдийн 1072 ширхэг хувьцаа ам орох гэж Монгол улсын засгийн газар ноогдол ашиг тооны машинд үржүүлсэн. Хэрв тухайн үед элбэгдэрж инх сайхнарын төлөвлөгөө хэрэгжиж 5 толгойгоо тавиад дуужгсан бол өнөөдрийн цэвэр ашиг 807 тэрбум төгрөг иргэдийн ноогдол ашиг салхинд хийсэх байлаа. Харин 2015 онд ерөнхийлөгч элбэгдэрж ингэж ярьж байжээ. Нэг 19 оноос 2019 оноос нэг гэгээ үзэж анхны нэг төгрөг нь нэг ашиг болж тэр компанид орж ирэх юм уугүй юу? 2025 оноос оруулсан хөрөнгөө нөхөх тухай ярина гэж байгаа шүү дээ. 2015 онд ингэж ярьж байсан атлаа ердөө 4 жилийн дараа Эрдэнэс 5 толгой ашигтай ажиллаад эхлэнгүүд бас ийхүү мэдэгдсэн. Эрдэнэс 5 толгой гэдэг компани хэдэн төгрөгийн ашигтай ажиллав сая? 800 тэрбум төгрөг шүү дээ. Татвараа төлсөний дараагаар одоо энэ 800 тэрбум төгрөгөн дээр л найрлж хүн бүхний амыг одоо энэ мөнгөөр хаах гэж оролдож байгаа. Тэгээд энэнийг хувааж авах уралдаанд явж байгаа.
Төрийн тэргүүн байсан хүн ийхүү харааж зүгхийг тэргүүнд тавьж суухад Эрдэнэс таван толгойд ажиллаж буй залуучууд ийн ярьсан билээ. Эрдэнэхийн нэг маш том хатуу байр суурь байсан байхгүй. Тэр нь юу гэхээр хизээж бид нар зөв юмны төлөө явж байгаа гэж бууж өгч болохгүй. Биднийг Монголын мянган ажилчид, Монголын мянган ард түмэн харж байгаа. Бид нар ингээд зөв шударга юмны төлөө явж байгаад ялагдаа дугаа очвол яах вэ? Тэр хүмүүс хамт ялагдана бид нарт. Өө эдгээр ингээ мөнгөөр зөхөд ингээ ялчж бод юм гэж бодно. Шудраг ус юм өвдөс өх. Тийм болохоор бид нар ялагдаж байна. Тэгээд бидний ч эсрэг тийм ээ. Эхлээд бид нар өстө маш их уран уурж сүүлдээ за тэртээ дэргүүд компани авч үлдсэн юм чинь нэр вэ, хор вэ, шар вэ. Монгол залуучууд ер нь яагаад урд нь компаниудын болтол авч үлдсэн чи яагаад чадахгүй гэж хэл. Манайхан бол дээр дөрвөө зүтгэсэн, зорьсон зорилготой ч хүрсэн. Одоо бол үнэхээр одоо манай компани бол Монголдо бол баг жишг уурхай, жишг компани болчиход байгаа. Энэ үнтэй бол хинчил марахгүй байх гэж бодож байгаа. За хамгийн түрүүнд бол угаасаа тухайн үед ажиллаж байсан гэсэн ажилтаар бол бахархаж байгаа. Сэтгэл зүйн хувьд тэгээд ер нь бол тухайн үед одоо ямар ч одоо ажлын одоо ямар нэгэн магадгүй зарим нэг үед байсан нэг дарамтууд тэр ер нь сэтгэл зүйн дарамт гэдэг чинь хамгийн том зүйл шүү дээ. Би нэг зүйл асуулах. Одоо бид нар ч 14 хоног ажиллаад 14 хоног амардаг. Ер нь бол дараагийн удаа амраад ирэхэд л байхгүй болцсон байх юм байна гэсэн ойлголттой гэрлөөгөө явдаг гэсэн байхгүй. Ер нь бол тэгээ одоо бол яг ингээд ботхоор ингээд яг яаж очсон нэг уурхааш дээр бахарах сэтгэл төрж байгаа. Одоо бол сайхан байна. Хамт олно харахаар үргэлж сайхан байдаг. Бас ийм хамт олны нэг хэсэг болоо явж байгаа үнэхээр их бахархдаг. Тэгээд ийм юмыг туусан хүмүүс чинь бүрл амар гоё болно тий. Бүрл биенийг хайрлна. Тэгээд одоо бол том төслүүд маань битгий гацаасай. Станц маань өргөдөөсэй, төмөр зам маань өргөдөөсэй. Одоо бол тэдрийг л одоо бүгдийг нь барьж аваад хийчмээр сайхан байна. Одоо бол би юу гэж харж байгаа манай компани одоо яг 10 оны түвшин дээр буюу яг 10 онд манайх IPO хийх зорилготой байсан. Одоо яг тэр зорилготой буюу IPO хийх түвшинтэй ирсэн. Тийм ээ. Тэгэхээр миний хувьд бол одоо юу гэдэг миний хүсэж зорж явсан тэр бүх зүйл одоо бол аюу тийм гэрэл гэгээтэй цаашд одоо тэмүүлэлтэй тийм л болж хувирж байна. Тэ төмөр замаа байрна, цахилгаан станцаа байрна, баяжуулах үйлдвэрээ байрна. Одоо компанийнхаа одоо энэ зардлыг хэрхэн бууруулах вэ? Конвейерийн систем тавина гэл одоо ингээд яг цогцоор нь бүх юмыг харж эхэлж байгаа. Тэгэл өөрсдийн тоног төхөөрөмжтэй болно. Энэ 19 онд манайх чин 70 тэрбум төгрөгөөр өөрсдийн тоног төхөөрөмж авна гэд туу зараа батлуулаад одоо ингээд тендер нь зарлагдаа тэгээд явна. Тэгээ одоо бид нар нөө хятад компани буюу тэр TTGVC компани тоног төхөөрөмжөд манай ажилчид ажиллахгүйгээр өөрсдийн тоног төхөөрөмжөө авчвал өөрсдийн тоног төхөөрөмжөөр гарах гэдэг чинь хүний тэр ажилчдын сэтгэл зүй бол аюу тийм сайхан болоод ирнэ гэсэн үг байхгүй юу? Таван толгойн төлөөх тэмцэл үндсэн хуулийн 6 дугаар зүйлийн 1 дэх хэсэг зааснаар газрын хэвлээд их баялаг бол бүх ард түмний өмчлөсөн Монголын ард түмний язгуур эрх ашигын төлөө тусгаар тогтнол үндэсний аюулгүй байдлын төлөөг тэмцэл байсан юм. Төрийн өндөр албан тушаал хашиж байсан үндэсний аюулгүй байдлаа батлан хамгаалах үүрэгтэй эрх баригч эрхэм дээдсүүд нь үүргээ умартан идэх хөрөнгө эрх ямбны төлөө зүтгэж байхад жирийн уурхачин эдгээр залуус их орноо зүрх тархиндаа тээж хоёргүй сэтгэлээр зүтгэснийг түүх мартахгүй. Жирийн уурхачид жирийн ажичдын зүрх сэтгэл үнний төлөө цохилж тэд улсын хурлын 40 гишүүнийг араасаа дагуулж чадсан билээ. Тэдний зүв байсан нь 4 жилийн дараа инхүү нотлогдсныг бид харж байна. Монгол улсынхан хөгжил дэвшил бүрэн эрхт байдлын төлөөх тэдний хүчин зүтгэл тэмцэл түүх болон үлдлээ. Эдүүгээ цагийн бааtruуд ажиллаа хийсээр амьдрал үргэлжилсээр